Эрен цагийн гэлээсэн буурал түүхийн уртад энэ ертөнц хідэнтэй хувирч элдв янзын галбуудыг туулан туулсаар энэ төрхөн олж тогтсон эдүүгээ бидний амьдран буй энэ ахуй бүлгөө. Усаар бүрхэж, мөс болон хөлдөж, бас гал болон хайлж, хичнээн мянган, хичнээн сая жилийн хувирал өөрчлөлтийг туулж ирсэн гэхэв. Тэрлэг хөвслийн дундах тиймэл нэгэн цаг үед дэлхийг бүрхэж байсан ногоон ургамлуудын зарим хэсэг нь шин нөхцөд идэшин амьдарч чадахгүй болсноос тэрэл газартаа шингэн хуримтлагдсан бөөгнөрч үлдсэн нь 200 сая жилиг туулж өдгөө нүүрс химээх эрчмийн их үсвэр эрдэн болжээ. Асар том галт бөмбөг наран химээх их хүчнээс гал халууныг аван ам орсон нүүрс химээх энэ эрднийг хүмүүн төрлөктөн нарны чулуу, хар алт, газар доорох нар химээ хүндлэн алдаршуулжээ. Он цаг урсан урсаж орчлонгийн хурд эргэн эргэсээр энэ цагт хурч ирэхэд хүмүүн төрлөктөн газар доорох наран гарган газар дээрх наран мэт амьдралаа бүтээх болжээ. Тийм л нэг газрын нэг нь одоогийн Дархан Уул аймгийн Шарын гол сумын нутаг байж. Ийм л нэг хүмүүсийн нэг нь Наран мэт дулаан сэтгэлтэй, наран мэт хайр дүүрэн, бас наран мэт эрч хүч дүүрэн шарын голчууд байж. Улс даяар далдартай уурхай шарын голын түүх иймхүү эхэлсэн. Шижир нарны чулуу, хар алтны орон, шүрэн галын хөндөд сүмбрэлж болсон хотхон. Шижгэр нижгэр хөдлөмрийн уухай хатсан талбар, шин цагийн Монголыг эрчмээр тэтгсэн газар. Шарын голын засаг захиргааны анхны нэгж үүсч өгсөний 52 жил, орон нутгийн хот болсны 35 жил, сум байгуулагдсны 20 жилийн баярын уухай дор өргөн барив. Шарын голчуудаа ойн баярын мэд хүргье. Сумынхан түүхт ойд зориулан газрын наран шарын гол баримтат киног шарын гол хөгжил сангаас санаачлан бүтээж байна. Баримтат киног бүтээснээр төрж өссөн үлгийн нутаг төрлөг сумынхан үүх түүхийг баримтжуулан дүрсчүүлж хойч үеийн өвлүүлэн үлдээх болно. Энэхүү баримтат киног бүтээхэд ивэн тэтгсэн шарын гол хөвцөт компани болон дэмжин ажилласан шарын гол сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал Засаг даргын тамгын газрын хамт олондон гүн талархал илэрхийлье. Шүрэн галын дулт шар хараалтны нутаг, шар цэцгийн хевсэн дивсэн шарын голын ногоон нуг. Эрт галвын нэгэн үеийг элэг хевгээдэн хадгалан ирсэн, энэ түүхийн нэгэн жарныг энгэр цээжиндэн сийлэн битсэн их нутаг минь. Дорнын тэнгэрээс шүншигтэй асралт нандин шүтэн, долоон булгаас ундаалсан тахилгатыг хайрхан. Буурал түүхээс улбаатай бишрэлт ариун шүтэн, Уян хишгийн даллахтай шүтлэгт их хайрхан. Сэтэрлэж дархсан хурдан морины хямартай, сүсгэлж бишрдэг төмний онголж тагсан хайрхан. Далай бодлын гүнд оршсон сүлдний заяатай, даяар уул нэмэн залбирч мөрөгдөг шүтэн дархан хайрхан уулмын. Нутгийн зам олны тахил шүтэж ирсэн дархан хайрхан уулан шарын гол сумын хойд хэсэгт оршдог бөгөөд
Хентийн нурууны салбар Их Дархан, Баг Дархан гэсэн хоёр хэсгээс бүрдсэн, далайн түвшнөөс дээш 1239 метр өргөлдсөн аймгийн тахилах дуул юм. Энэхүү уул нь ой модтой, ховор ан амьтад булга горхтой, овоо тахилах бүхий байгалийн үзмж үрдсэн онцгой хайрхан бөгөөд уг хайрханыг 2008 онд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн Дархан хайрхан уулыг тайх уламжлалыг сэргээх санаачлагыг дэмжих тухай 34-р тогтоолоор Эрдний сүл тахилах бүхий Дархан хайрхан уудыг тахих төр шашны ёслолын ерөнхий журмыг хэлэлцэн батаснаас хойш уламж төлөөлгөн тагснаар эдвгээ хүртэл 6 жилтэй золгож байна. Дархан хайрхан уудын тухай нэгэн домог байдаг нь Дээрхийн гэгээ 8-р багт Жавзан дам бүтэгтийн төмний их хээр алаг морь 1899-с 1908 онуудад Даншиг наадамд 6 удаа төрүүлжээ. Энэ морьнд 1906 онд Мөнх төрийн баясгалант их баяр наадмын өмнө Эрхмийн цогийг бадруулагч, чандамны сорыг оргилуулагч, эрдний түнж торогч, санснаар сонин бардаад ирэгч, онц эдэр түмний түмэн баяр цогцлоосон амгалан түлэг цол олгожээ. Энэ хүлгийг Төшөөтгөн аймгийн Баатарвангийн хөшөөний нутгийн хойд захаар орших нэгэн ууланд онголон сул тавьж сэтэрсэн домогтой бөгөөд тэр уулын нэрийг сож Дархан хээр алгийн уул гэх болсон нь хожим Дархан хайрхан уул болжээ. Арван ястан эвлэн цуглаж, ажил хөдөлмөрөөрөө бүтээн босгосон, уур хайчдын суурин болсон, уулын дундах, уйрын санах нутаг миний шарын гол. Домогт эрт цагт шарын голын хөндөд амьдарч байсан хүмүүс газрын хөвлөгөөс ил гарсан нүүр шатхыг хараад шүрэн гал гэж нэрийдэж, улмаар шүрэн гал гэдэг үг цагийн уртад хувирч шарын гол гэх болсон тухай өгүүлдэг. Иймхүү Монгол зөвлөлтийн хайгуулчид 1958-аас 1960 онд Шарын голын нүүрсний орд газрыг нээн илрүүлж, ашиглалтын нөөцийг тогтоосноор 1961 оны 10-р сарын 17-нд уурхайн тосгоны анхны сүрийг тавьж, 1962 оны 10-р сарын 21-нд Шарын гол засаг захиргааны нэгж үүсэн байгуулах шийдвэр гарч, уурхайчдын хорооны ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргааг байгуулан, хоёр хороотойгоор үйл ажиллагаагаа эхэлсэн түүхтэй. Зөвлөлтийн мэргэжилт нар Салинг ангийн Дархан сумын нутгийн Шарын голд нүүрсний хэмжээг нэм боллоо. Энд ихээхэн хэмжээний нүүрс байгаа багцсан гэрэж, үүнээс 100 сая тонны шинжлэх мэдээ байна. Энд зөвлөлтөд болсон нүүрсчтэйгээр нүүрсний том уурхай байгуулагдсан гэдэг нь Өндөр хүчлийн цагаан станц байгуулагдаж, үйлдвэр хөгжсөн том суурин болно. Ирээдүйд уулын мэнх тал нутагт уурхай үйлдвэр байгуулагдсан үзэсгэлэнтэй сайхан том бодол болох болно. Мянган шарын голчуудаа энэ сайхан нутгаараа илэмсдэг хүм бүхэнд сумынхаа түүх дамжлагыг өргөн дэвшүүлээ. Бүтээн байгуулалт хөгжил дэвшлээ дүүрэн манай сум 9558 метр квадрат нутаг дэвсгэртэй бөгөөд 8200 гаруй хүн амын 32.8% нь 18-аас 35 насны залуучууд байдаг. 35% нь 0-аас 18 насны хүүхэд огчууд эзэлдэг. Хүн амын 70.6% нь халах, 17.1% нь казак, 12.3% нь бусад үндэстний ястнаас бүрддэг. Нийт айл өрхийн 60% нь орчин үеийн төхлөг орон сууцнд амьдардаг. Сумын засаг даргын тамгын газрын 30 гаруй ажилтан албан агчид төрийн бүх төрлийн үйлчлэгийг иргэдэд ойртуулах бодлогыг тууштай баримтлан чанартай хүмүүс журхаа үйлчлэгийг хэрэгжүүлж хөвшүүлэх ажлыг хийж ажилладаг. Засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд Шарын гол сумыг улс аймгийн загвар сум болгон хөгжүүлэх үүрэг төвшүүлэн шамдан ажиллаж байна.
айл бүрт аз жаргалтай байж ажил үйлс нь өдрөг бүтэмжтэй байхыг хүсэн ерөөё. Та бүхэн минь сайхан баярлаарай. Шарын голын уурхайн тосгоны суурин тавигдж засаг захиргааны нэгж байгуулагдсан тэр цагаас дүүгээ хүртэл сум орон нутгийг нийт 9 дарга удирдаж өөр өөрийн өнг төрх ухаан шийдлээр нутгийнхаа хөгжилд хувь нэмэр оруулжээ. Зах зээлийн дөнгөж нийгэм ихлэн хаашаа явах мэдэхгүй хүнд үд бол шарын голын хөдөлмөрч ард тун улсынхаа төлөөч их сайхан хөдөлмөрлсөн Монгол улсыг одоо хөдөлгөөчгүй авч гарсан юм шүү дээ. Тухайн үед 90 оноос хойш одоо Монгол улсын ерөнхийлөгч одоо 2 удаа. Монгол улсын лидер ерөнхийлөгч хэд 1 удаа. Тийм олон дарга сайд эрчим хүчний сайдас ахуулаад ингээд явж исэн нь юу вэ гэхээр зэрэг энэ шаран голын ард түмэн улс их оронд ямар хэрэгтэй ямар их тоо том үүрэг гүйцэтгэж байгаа ард түмэн бэ гэдгийг л харуулж байгаа хэрэг гэж би ингэж ойлгодог юм л да. А манай шаран голын ард түмэн бол Дугойн 18-3 гутаа суулгарсан үндэсний ястан бас бүрлсэн юм сумаа. Энэ сумыг барьж байгуулах бүтээн байгуулалтын үргэлжлүүлэхэд манай шарын голчууд төвний дотор уурхайчд ойчд маш үнэтэй хувь нэмэр оруулсан. Би шарын голын ард түмний дотор 22 жил ажилласан. Гар нэртэй сэтгэлэн тэнхээт шарын голч тав хүндээ 20 жил 50 жил бусад гойнуудаа хөдөлмөрийн өндөр амжилтыг бүтээж байгаа гэдэг тав хүндээ итгэл дүүрэн байна. Шарын гол сум маань хамгийн нүрийн төгсөлт очдог байгалийн юм үзүүлэлтс ийм сайхан тогтцтой уух юм. Хажуугаар шарын гол гол маань болсон шар цэцгэн нар гэсэн ийм сайхан хүн дийвсэн түүхэнд өдөмдөгдсөн мэт юм аа. Сум орн нутгийнхаа сайн сайхны төлөө одоо өөрийнхөө уян ухаан тэр бүхдийг энэ сум орн нутгийнхаа тэргүүнээ сайчууд хөдөлмөрийн баатар гавьяатууд үеийн удирдлагуудаа хамтарч сайхан ажиллаж ингэж байлаа. За манай шарын гол сум бол үнэхээр үйлдвэрлэгдсэн бос сумуудыг бодвол үнэхээр сайхан баг хоцрохгүй тийм нутаг байгаа. За манай ард иргэд бол уурхад насраа ажилласан энэ сайхан суманда ээлтэй, илхтэй ийм ард хүмүүс байгаа. Ингээ сумынхаа 20 жил хотоогд гэсэн 35 жил байгаа тохиолдолд нийт сумынхаа ард иргэд ажил амьтрал бүх хүмүүст ойн баярын халуун мэндийг хүргэе. Мянгасын зүүн 79 онд ардын хурлын тэргүүлэгчдийн зарлагаар орон нутгийн хот болгон зохион байгуулсан бэлээ. Тэр цагаас хойш 15 жилийн дараа Монгол улсын шинэ үндсэн хуулийн заатыг үндэстэн улсын хурлын 1994 оны 32-р тогтоолоор орон нутгийн хотыг шарын гол сум болгон өөрчилж төвийг нь шарын гол гэж нэрлсэн юм. Шарын голынхаа нийт иргэдтэй болон эх орны орны мөн үндсэн болон бүрт суугаа шарын гол утгаар овоглон байгаа нийт шарын голчуудаа энэ өдрийн мэндийг ирэмэнчлээ. 1992 оны шинэ үндсэн хууль батлагдсантай холбогдуулаад 1994 оны 5 сарын 6-ны өдөр улсын хурлын 32-р тогтоолоор Шарын гол хотыг сум болон өөрчлөлт зохион байгуулсан байдаг. Үүнтэй холбогдуулан нутгийн өөрөө өдөртгсөн байгууллагыг зохион байгуулсан бөгөөд анхны орон тооны бус даргаар Батүлзийн алга 15 төлөөлөгч амт сонгогдсон ажилсан түүхтэй байдаг. За 1996 онд орон нутгийн сонгуулиар Дулмын Бямбодоо анхны орон тооны даргаар сонгогдсон ажилсан түүхтэй. За 2012 оны орон нутгийн сонгуулиар Шарын гол сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлыг 27 төлөөлөгч, 7 тэргүүлэгч, түүний ажлын алба, 5 хороо, 3 багийн иргэдийн нийтийн хурлын бүрэлдэхүүнээр сонгосон бөгөөд одоо бид бүхэнд ажиллаж байна. За бид бүхэн үйл ажиллагаанда нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн удирдлагатай холбоотлохын үндсэн дээр Шарын гол сумынхаа нийгмийн эдийн засгийн толгомжсон асуудлыг бие даан шийдвэрлэж үйл ажиллагаанда шударга ёс, тэгш байдал, эв нэгдэл, хууль дэлгэх зарчмыг баримтлан ажиллаж байна. Шарын гол сум нь Сэлэнг аймгийн Мандал, Баянголоо, Дархан уул аймгийн Хонгор сумуудтай хэлэлдэг. Улаанбаатар хотоос 240 км, аймгийн төв Дархан сумаас 70 км зайд оршдог. Авт болон төмөр замаар холбогдсон эрчим хүчний найдвартай эх үүсвэртэй дулаан хангамж бүрэн шийдвэрлэгдсэн дэд бүтэц түлхүү хөгдсөн томоохон сум юм. Эрхэм үндэд шарын голчуудаа, эрхэм үндэд уурхайчдаа, Сэлэнг аймгийн Дархан сумын шарын гол хэмээх энэхүү газарт тэртээ 1960-ад оны ихэр их уур шава тавьсан
энэ их уурхайгаар оглосон шарын голчуу та бүхэндээ модон морин жилийн зуны дунд сарын хэр сайхан бэлэгт өдрийн мэндийг дэвшүүлж байна. Энэхүү ааг тохиолдуулан шарын голчуу та бүхэн аймаг орон нутаг сум орон нутгийнхаа бүтээн байгуул хөгжил дэвшлийн төлөө эргэлт буцалтгүй цоцолтгүй хөдөлмөрлөж ихээхэн ажил амжилтыг одоо өрнүүлсэн он жилийг үдэж ухтаж байна. Та нөхдүүд маань Тархан хотын бөгөөд Монгол улсын төвийн хойд хэсгийн болон төвийн бүсийн дулаан эрчим хүчнийг хангах томоохон зорилтуудыг өмнөө тавьсан гурван үеэрээ ажиллаж амьдарч байгаа алтан уурхайчд билээ. Шарын голын уурхайд ажиллаж амьдарч исэн цаг хугацаа маань бол миний амьдралын хамгийн одоо гэрэл гэгээтэй үе байсаа. Энэ уурхайд ажиллаж амьдарч ихтэй шарын голынхон ах дүүнэртэй ард түмэнтэй нэг нэг байж, итгэл нэг байж, сэтгэл нэг байж олон сайхан бүтээн байгуулалтыг хийж бүтээсэндээ би бахархдаг. Ингээд та бүхэндээ гад жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ирэж байна. Шарын голын дүүрсний илүүрхэн ихний ээж ашиглалтанд орж байгаатай холбогдуулан уурхайчдын суурин 7000 хөтлөмөрчид Монгол цэвэрлэгийн барилгачдын цуглаан боллоо. Монгол ардын хөрсгөл томын төвөрөөний улсын төвчөний гишүүн бүгд наримдах Монгол ард улсын сайдрын зөвлөлийн урлагчдар майдар уурхайн нээлтийн туулх ажиллагаа эндхийн хар усны дээжис эх орныхон үйлдвэрлэл элч нэмхийн цутгалан боллоо. Шарын гол сум нь шарын голын уурхайг анх түшиглэн байгуулагдсан бөгөөд энэ сум, энэ уурхай хов заяа альваа бүхэн харилцсан үйлээтэй олон жилийн түүхийг өнгөрөөж ирлээ. Энэ уурхайн түүх, хөгжил, дэвшил, бүтээн байгуулалт, амжилт ололт бүхэн энэхүү сумын иргэд та бүхний хөдөлмөр зүтгэлтэй салшгүй холбоотой цохон амтлахад таатай байна. Ингээд шарын гол сумын нийт иргэд уурхайчид та бүхэндээ сумынхаа ойн 20 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлж эрүүл инх аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөё. За шарын голын сум орон нутаг гэж ярих зэрэг шарын голын уурхай гэрхэсээр аргагүй болдгийн өнгөрсөн 50 жилийн хугацаанд шарын голын уурхай 55 сая тоннос олборлж 240 гаруй сая шоометр хөл суулсан юм амжилтаар ажиллаа. Уурхайхаа олборлтыг жилийн 1.5-аас 2.5 сая тоннос олборлох хэмжээ дүрхээр ингэ зарим ажиж байна. За нүүрсний олборлолттой гэдэг ингэж нэмэгдүүлснээр шарын гол сум болон энд ажиж байгаа ард түмнийхээ амьдралын баталгаа бий болгох, уурхайгаа цааш нь шинэ олон жил үргэлжлүүлэн ажиллах энэ бодлого бий болгох юм аа. За нүүрсээ бид түүхээр олборлохоос гадна олборж байгаа нүүрсээ мөн угаан баяжуул, цаашлуул, гүн босруулалт хийх утаагүй түлш гаргах хийгийн ажилт гэсэн ийм төслүүдийг зэрэгцүүлэн эхлүүлж байгаадаг та бүхэнд энэ баярын өдрүүдэд дуулахад их таатай байна. Ингээд уурхайн энэ их дүр бүтээн байгуулалт хөгжил цэцгэлд бас бидэнд тосолж хамтран ажиж хувь сэтгэлийн нэмгч байдаг шарын гол сумын нийт ард иргэд болон мөн нутгийн зөвлөлийн удирдах байгууллага, засаг даргын тамгийн газрын хамт олон нийт төсвийн болон хувийн хвшлийн бүх байгууллага хамт олон шарын гол сумынхаа энэ төв заан жилүүдэд хөдөлмөрийн өндөр амжилт аз жаргал өрүүлэн сайн сайхан бүхэн их өсөж шарын гол гэсэн энэ уурхайн сайхан эрхэм малдар үүрд бадарч галан дээшээ байж хүн зоныхын сэтгэл тайван аз жаргалаа дүүрэн байхын ёроолыг өргөн дэвшүүлээ. За Монгол оронд шарын гол гэд нэг сайхан нутаг бий. Бий чинь бол одоо шарын голын ууган иргэний нэг гэж хэлж болно. Шарын голын уурхай 1965 онд ашиглалтанд эхний ээлжийн өгсөн. Би 65 онд одоо Ленинградын уул уурхайн дээд сургууль төгсч ирээд энэ яамд нэг жил ажиллачихад тэгээд 66 оноос ер нь шарын голд л очисон. Тийм учраас эхнээсээ л одоо шарын голд л байсан. 72 он хүртэл би шарын голын уурхайд 6 жил тэнд ерөнхий инженерийн хэн өргөт ажлыг хийсэлдэг. Олон сайхан инженер үүтэй бид нар чинь бол ер нь одоо залуу 20 хэдтэй залуучууд инженерүүд ихч санаачлагтай, эрч хүчтэй сөрхийл байцгаасан хэрэг шүү дээ. За ер нь одоо
шарын голыг махтыг гэвэл их удаан махтаж болно. Тэгэд би одоо энэ сайхан ойгийн тохиолдолж шарын голынхан доо ус жиргал сайн сайхан бүхнийг өсөж өрөөй. Тэгэд шарын голын ирээдүй их байгаа шүү. Сайхан итгэл төгс ингээд ажиллаж хөдөлмөрлөж залуу хойт үе сургаж ингээд сайн сайхан байхын одоо тэр л ерөөлийг шарын голынхан доо өргөё. Иймхүү шарын голын хөндөд урхай бий болсноор ард олондоо үйлчлэх олон байгууллагууд ар араасаа цуврам байгуулагдаж өнөөдрийн их хот бий болжээ. Дулаан шарын гол төрийн өмчит хувьцаат компани нь шарын гол сумын хэрэглэгчдийг ус дулаанаар хангаж бохир усыг татан зайлуулах үүрэгтэйгээр 1964 онд анх байгуулагдсан бөгөөд уурхайн харьяа уурын зоох Орон сууц нийтийн аж ахуйн газрын харьяа шугам сүлжээний хэсгийн зохион байгуулалтаар 1992 оны хүртэл ажиллаж 1993-аас 2003 оны хооронд шарын гол хувьцаат компани харьяа дулаан үйлдвэрлэл шугам сүлжээний газар болон өөрчлөгдөж аж ахуйн тооцоотой ажиллаж байсан бол 2010 оноос эхэлж төрийн өмчит хувьцаат компани болж шарын гол сумын аж ахуйн нэгж айл өрхийг дулааны эрчим хүч цэвэр усаар хангаж бохир усыг татан зайлуулах хариуцлагатай ажлыг 119 ажиллагчтайгаар найтвартай явуулж байна. Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ хувьцаат компани шарын гол хэсэг нь 1965 оны 7-р сард Дархан сэлэнгийн цахилгаан шугам сүлжээний газрын анхны салбар болон байгуулагдсан юм. Анх үүсэн байгуулагдах үедээ 2-ыг үржихэн 6300 кВ хүчин чадалтай 110 кВ-ийн дэд станц 1, 6.4 кВ-ийн дэд станц 3, 6.4 кВ-ийн 30 км гаруй шугам зэрэг тоног төхөөрөмжтэйгээр үйл ажиллагаагаа эхэлж байсан бол өнөөдрийн байдлаар 6.4 кВ-ийн хуваарлах байгууламж 1, 6.4 кВ-ийн дэд станц 16, 6.4 кВ-ийн агаарын 18 км шугам Кайплийн 6.7 км шугам зэрэг тоног төхөөрөмж ашиглан 211 аж ахуйн нэгж, 20 төсөвт аж ахуйн нэгж, орон сууцны 1106, гэр хорооллын 876, нийт 2213 хэрэглэгчдийн цахилгаан эрчим хүчний хангалт, тоноглолын ашиглалт, засвар шуурхай үйлчилгээг хариуцсан ажиллаж, жилд дунджаар 5.8-аас 6.8 сая кВт-цаг эрчим хүчийг түгээн хангах үйл ажиллагаа гүйцэтгэж, шарын голчуудыг найдвартай эрчим хүчээр ханган ажиллаж байна. Мянгасын 163-онд холбоо химээх нэгэн байгууллага хуучнаар Ардын банкны байранд анхны гал голомтон бадраасан түүхтэй. 1963-аас 1975 онд 3 ээлжийн залгагч, ялгагч, хөргөгч гэсэн 5 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байсан байна. Өнөөдрийн байдлаар холбоо химээх их айл орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр шинчлэгдэн харилцаа холбоо шуудан үйлчилгээний ажлыг шарын голчуудаан өртөөлөн хүргэсээр 51 дэх жилийн үдэж байна. За юуны өмнө шарын гол сумын түүх тоог тохиолдуулан аврах алан трак 55 дугаар ангид ажиллаж байсан үе үеийн ахмадууд түүний гэр бүл үр хүүхэд одоо ажиллаж байгаа нийт алба хаагч нартаа сумын түүхт ойн баярын мэндийг төвшүүлье. 1963 онд мянган хуучин нэрээр нийгмийн аюулгүй хамгаалах яамны сайдын тушаал гарч 279-р тушаалаар Шарын гол суманд өдгөө 51 жилийн өмнө офицер ахлагч гал сүнөгч гэсэн 31 нэгжтэйгээр анхны гал командыг байгуулж анхны дараагаар нь хошууч дасцуугаа томлогдсон ажилч байсан байна. Өнөөдрийн байдлаар тус анги нь 36 хүний бүрэлдэхүүнтэй сумын онцлог тохирсон гал унтраах болон аврах баг зөвсөглөмжөөр бүрэн хангагдсан гал унтраах албаны 3 машин Шурхай албаны 2 автомашинтайгаар сумын ард иргэдийн амар тайван амьдралын төлөө үйл ажиллагаа явуулж үүргээ гүйцэтгэж байна. За тус цагийн тасган анх 1963 онд Шарын гол сумд нүүрсний уурхай нэрдсэн дээр албад болон
Хүн амын төвлөр суушил бие усанд холбогдуулж тэдний аюулгүй байдлыг дэгж өрнөөр сахин гүйцэтгэлтэй холбогдуулж төлөөлөгчнийг автын сэргийлэгч нэгтэйгээр нийт 2 хүний бүрэлдэхүүнтэйгээр анх үүсгэн байгуулагдаж ажилмөргөө гүйцэтгэж эхэлж ирсэн юм аа. За ингээд одоогоор тус цагдаагийн тасгийн дарганыг дэгж өрнөөр ахлуйцагчнийг эргэн төлөөлөгчнийг мөрдөн байцагчнийг офицер нийт 3 албагч болон цаатал хөдөлгөөний эмч 3 нийт 23 албагчийн бүрэлдэхүүнтэйгээр үндсэн үүргээ нэр төртөгөөр ийлүүлэн ажиллаж байна. Ингээд Шарангуул хот байгуулагдсны 35 жил, сум байгуулагдсны 20 жилийн ойг түүхт ойг тохиолдуулсан Шарангуул сумын цагдаагийн дасгалд ажиллаж байсан үе үеийн ахмад ажилтан болон офицер ахлагч нарын тэдний гэр бүлд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөр ойн баярын мэдээг дэвшүүлж байна. Нас шарын гол хүртэл тавигдсан төмөр зам тавих ажил дуусч, төмөр замчдын уламжлалт заншлаар төгсгөлийн цэгт нь артам мөнгөн хадаас гадах 3000 төгрөгийн оргин цуглаан шарын гол боллоо. Артам мөнгөн хадаасыг оргин зэргийн хэрэгэрхлэх яамны сайд хурандагийн нэрээр давхсан Завлит холбоот улсаас бүгд Наримтах Монголаар дуусад суугаа Эчин сайдын яамны ажилтан Маслов нар хадлаа. Ингэж Наримтах нүхтийн гараар бас нэг шинэ зам ажлын хөдөлгөөнө нээлээ. Мянгасын 1964 онд Шарингол дарахныг холбосон 62 км өргөн төмөр зам баригдсанаар Шарингол суманд төмөр зам үүссэн түүхтэй. Өртөө анх нэгдэгтэн галтрыг хүлэн авах явуулах дөрвөн замтай, сумчны 2 посттай, өртөө хоорондын галтрыгны хөдөлгөөнийг цахилгаан учрын системээр удирддаг, галтрыгийг өртөөнд семафор тохиолдлоор хүлэн авдаг, суман шилжүүлэг нь энгийн хамааралтай гар ажиллагаатай мэлентэвийн цоожор төгжигддэг, суман шилжүүлгийн болон орох тохион шөнийн цагт керосин дэндлүүгээр гэрэлтдэг байжээ. Шарингол өртөө нь 3-р зэргийн өртөө бөгөөд сондгой чиглэлд Шарингол дархан хоёр талдаа нэг замт хагас автомат хориглоор тоноглогдсон шугамтай, парк нь 7 замтай, галтрыг хүлэн авах явуулах 6 замтай, тэгш талдаа 6 сум, сондгой талдаа 10 сум шилжүүлэхтэй. Зорчигч бууж суух 125 метр урттай намд автсантай, техникийн ажиллагаа гүйцэтгэх зориултай техник үйлчилгээний хэсэг, зорчигчдийг хүлэн авах зал, пилетин кастрыг төвлөрсөн үндсэн барилга байгууламжтай. Шарингол өртөө нь хоногт дунджаар 30 вагон ачиж 7 вагон буулгаж, нийт 37 вагонд ачилт буулгалтын ажиллагаа явуулахын зэрэгцээ хоногт 50-130 зорчигчд тасалбар худалдаалан 51 ажилтан албан хаагчдын бүрэлдэхүүнтэйгээр хөнгөн шуурхай үйлчилж байна. За манай Шарингол сумын эмнэлэг нь 1963 онд зөвлөлт холбоот улсын мэрэгчлэтнүүдийн идэвхтнүүдийн одоо үйлчлэх эмнэлэг нэртэйгээр 20 ортоогоор анх байгуулагдаж байсан. Энэ тухайн үеийн бүгд найрамд Монгол орсон сайдрын зөвлөлийн 419-р тогтоолоор 50 ортой нэгдсэн эмнэлэг болсон. За одоо бол манай эмнэлэг нь 71 эмч ажиллагсаттай, за 34 ортоогоор сумынхаа 8400 гаруй иргэдэд эмнэлгийн анхан шатны тусламж үйлчилгээг чирэгдэлгүй хүртээмжтэй түргэн шуурхаа хүргэж ажиллаж байна. Шарингол сумын эмнэлэгт одоо ажиллаж байсан үе үеийн ахмадууд, удирдлагууд, за одоо гавьяаныхаа амралтанд гарсан байгаа одоо ахмадууд та одоо ажиллаж байгаа нийт хүмүүстээ энэ баярын мэндийг хүргэж мөн аз жаргал эрүүл инх сайн сайхан бүхнийг хүсье. Мянгасын 1962 оны 9-р сарын 1-нд Хуучин мод бэлтгэлийн ангийн байранд 2 багш 42 сурагчтай анхны баг сургууль нэгдснээр Шарингол сүмэнд сургууль үүссэн түүхтэй. 1964 онд бүрэн баг, 1965 онд бүрэн бус 7 жилийн, 1966 онд 8 жилийн, 1967 онд 10 жилийн сургууль болон өргөжсөн байна. Өдгөө тус сургууль 46 бүлгийн 1300-аас суралцагч, 73 багш, 21 ажилтантайгаар сургалт хүмүүшлийн үйл ажиллагаагаан явуулж байна.
Мөн 1973 онд 9 жилийн 6 дугаар донцоргууд байгуулагдан 8 танхим, 6 багш, 9 ажилчин, 189 сурагчтай анхны хичээлэн эхэлж байсан бөгөөд энэ хоёр сургууль нь одоо хүртэл ажиллаж, Шарын гол сумын 1000 хүүхдүүдийг эрдэм номын замд оруулж, их мэдлэгийн урхай болсоор байна. Одоогоос 50 жилийн тэртээ 1964 онд 10 жилийн сургуулийн зааланд Шарын голын анхны цэцэрлэг болох 2 дугаар цэцэрлэг байгуулагдан эрхлэгчээр нь ардын боловсролын тэргүүний ажилтан Пүрэв Жалын Мие ажиллаж 2 багш, 1 асрагч, 1 тогооч гэсэн оронтойгоор үйл ажиллагаагаа эхэлсэн түүхтэй. Улмаар 1980 онд 14 дугаар цэцэрлэг, 1985 онд 17 дугаар цэцэрлэг байгуулагдсан бөгөөд эдгээр цэцэрлэгүүд Энэл нутгийнхаан олон мянган хүүхдийг Хэл орж хөл тэнцэх цагаас нь эхлэн сургам хүмүүжүүлж ном номын дэд хүний номын цагаан толгойг заасаар явна. Шарангуулд ажиж байсан модны ажилчин албан хаагч хамт олондоо баярын мэнд хүргье. Цаашдын ажил амьдралдаа өдрөг сайн байхыг билэгдье. Тэгэд Шарангуулын модны аж ахуй 70 онд анх байгуулагдаж 90-өөс салж анхны даргаар нь дуссан юм тухай ажиж байсан. Тэгээд би авсан юм аа. Мод үлдэхлийн нийт 5 баргад ажиллаж байлаа. Тэгээ хамт олноосоо Хөдөлмөрийн Баатар 1 төрлөө, Гавьяат 2 төрлөө. Тэгээд хамт олон өөдр Сайхан тулан байлаа. Онд Шарын голын урхаачдын суурин байгуулагдсанаар 1964 онос Шарын голын хотлооны байгуулагдсан дүгтэй. 1900 онд нэг дэлгүүртэйгээр 2 мухлагтай, 1 агенттай, төвхөд үйлчлэлийн газартай, мал нэдлааны газартай, 3 гэрвэрэд нийтийн хоолны эсрэг салбарын одоо эхлэл тавигдаж ингэж ажилласан түүхтэй. Тухайн үед 200 гаруй ажилчтай ажил үйлдвэрийн барааны дэлгүүрүүд, хүнсний барааны дэлгүүрүүд нийтийн хоолны салбарын 3 салбартаа томоохон байгууллагасаа Шарын голын урхаа, Шарын голын модны жихуу, Шарын голын бусад байгууллагууд хүнсний болон нийтийн хоолоор үйлчлэдэг байгууллага. За тухайн үед бол манай Шарын голын урхаачдын хоол хүнсний хэрэглээ бол маш чанарлаг тийм одоо бүтээгдэхүүнээр хангаж байгаа ийм зорилготой. Одоо Шарын голд 120 гаруй хоолны салбар, 10 гаруй нийтийн хоолны цэг салбарууд үүссэн бий болж Шарын голчуудаа хүнс бараа нийтийн хоолоор ингэж үйлчилж байгаа юм аа. Манай ах үйлчлэхний түүх нь бол 1965 оны 6 сард Цэрэндор даргатайгаа ах үйлчлэхний тасаг олж анх үе таалгаа нээсэн. 1968 онд Дархан хотын ах үйлчлэхний харьяа артел болж анх ингэж үүсэн хөгжиж. Тэр 360 хүн ажиллаж ирсэн юм аа. Ажлын хоц үйлдвэрдэг байлаа,
ихэнх нь цэргийн хувцас үйлдвэрлэн, орхийн хувцас үйлдвэрлэдэг байлаа. За тэгээд олон төрлийн үйлчлэгтэй 9 төрлийн үйлчлэгээ ахын үйлчлэгээл ямар үйлчлэгээ явуулдаг үгдийн тэрнэл одоо энэ одоо шарын гутал явуулж эхэлсэн гоо сайхан хүртэл ажиллаулаад нэгэн төмөр. За тэгэл можан цех, ким угаалгын цэвэрлэгээ, гутал засвар, боёдлын захиалгах утасны үйлдвэр, паркатын үйлчлэгээ. Тэгээд олон төрлийн үйлчлэгээ явуулсаа яг олон өмгтэй шүүд одоо уурхай шти 80% нь уурхай шти ар гэрээ одоо ажилтаа болсон юм байна. Шарын голын усны аж ахуйн техникум 1970 онд Төв аймгийн арга стас дүүлж ирсэн. Ингээд манай тэндээ 10-аад жил шахуу байсан хэдэр техникч, цаг уурын техникч, газар зохион байгуулах техник гэж 3 төрлийн мэрэгчлэлтэн бэлддэг байлаа. Усны аж ахуйн техникумд ажиллаж ирсэн багш нар, ажилтнууд, мөн одоо төгсөгчдөн сайн сахныг хүсэж, улт масаж удаан ялахыг хүсэж байна да. Шарын гол суман хамаар магний тогтолцоо 1966 оны 8 сарын 1-нд одоо бий болсон байдаг юм а. 3 хүний бүрэлдэхүүнтэйгээр өнөөдөр идэвхтэй олон банкны тогтолцоо бий болж 2 банк шарын гол суманд үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр манай хаан банк, төрийн банк ингээи 2 банк маань 20 хэдэн хүний бүрэлдэхүүнтэйгээр шарын гол сумын 8000 гаруй хүн одоо үйлчилж байна. Ингээд та нартай ноён байрыг минь төрхийн ялдан цаашдын чинь ажил амьдрал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. ...1995 оны 12 дугаар сарын 1-нд Шарын гол суманд цаг уурын харуул үүсэн байгуулагдаж, 2009 оноос шаацгаа төртө болон өргөжиж, 7 хүний бүрэлдэхүүнтэйгээр өнөөдрийн хүртэл 24 цагийн тасралтгүй үйл ажиллагаа явуулан, сумын иргэдэд цаг агаарын мэдээ мэдээллийг түргэн шуурхай хүргэж байна. Мэргэн даянчин хийд Шарын гол сумын нутаг Шарын гол цутгах Самжинт голын зүүн хойдрогт оршдог байжээ. Тус хийд нь 1704 онд байгуулагдсан бөгөөд их шавийн харьяаны хийд байв. Хийд нь 5 дуган жүд хэмээх ганц тацантай 48 ламтай байжээ. 2009 онд Шарын гол сумын аж ахуйн нэгж байгууллага ард иргэд сүсгтэн олны хандив дэмжлэгтэйгээр дахин сэргээн барьж 2009 оны 9-р сард нээлтээ хийжээ. Одоо 13 лам 5 ажилтнтай хурал нөмийн үйл ажиллагаагаа явуулж байна. Шарын гол сумын соёлын төв нь 1965 оны 6-р сарын 10-нд Монголын үйлдвэршний төв зөвлөлийн харьяа Шарын голын уурхайн дэргэд ажилчны клуб нэртэйгээр дарга Цэрэнжав Хөгжмийн багш банд нарын бүрэлдэхүүнтэй байгуулагдж байжээ. 1968 оноос Уурхайчин соёлын ордон, 1990 оноос Шарын гол сумын харьяа соёлын төв болон өргөжжээ. Одоогоор тус соёлын төвнөө захирлын ерөнхий менежер, хөгжмийн багш, бүжгийн багш, номын санч, техникийн ажилтан гэсэн 7 орон тоотойгоор 61 сая төгрөгийн төсөвтэй 8 дугуйланг тогтмол хичээллүүлж 9,000 хүнд ажил үйлчилгээгийн хүргэн ажиллаж байна. Шарын гол сумын спортын ордон нь 1989 оны 9-р сард ашиглалтанд орж, соёлын ордны дэргэд соёл спортын төв нэртэйгээр байгуулагдсан юм. Соёл спортын төвийн даргаар Төмөр Баатар, Уурхайн арга зүйчээр Лавг Сүрэн, хотын арга зүйчээр Цэрэндэв, Оюун Цэцэг нар, мөн орон тооны бус идэвхтэн дасгалжуулагчаар Сандаг Дорж Хишиг Сүрэн нар ажиллаж, бүх болон боксинг дугуйлан хичээлүүлдэг байв. Тус спортын ордон нь 2014 оны 1-р сарын 1-нээс эхлэн Дархан Уул аймгийн соёл спорт аялал жуулчлалын газрын харьяа спорт бэлтгэлийн төв болон 5 хүний бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж 6 төрлийн секс дугуйлан хичээллүүлж байна. Одоо энэ утгаас анх 6 настайгаас эхэлж шатар сурсан байгаа. Миний шатрын амжилт бол одоо Шарын гол чуудтайгаа холбоотой байдаг. Одоо Шарын голд би анх олон багш нартай одоо шавар орж хичээж байгаа. Энийн үр дүнд бол одоо ингээд Монгол улсын анхны их мастер, Монгол улсын гавья тамирчин болсон одоо Монгол улсын улсын аваргаар бол 8 удаа төрүүлсэн байгаа. Ингээд сум байгуулагдсны
52 хот байгуулагчны 35 жилийн ойн баярын мэндийг хүргье. За манай Шарингол сум маань хоккеогоороо улсдаа Монгол улстаа үнэхээр агуу их амжилтыг үзүүлж байсан. Одоо ч гэсэн энэ амжилтаараа бахархаж явж байгаа. Энэ спортоор Шарингол сумын маань баг тамирчид маань улсын аваргын 3 удаагийн алт, лигийн аваргын 6 удаагийн мөнгө, 5 удаагийн хүрэл медальтай үнэхээр гайхамшигтай амжилт дүүрэнтэй байгаа. Одоо ч гэсэн манай Шарингол сумын хүүхэд залуучууд бүхэн энэ спортоор хичээллэж улстай болон орон нутгадтай дэв дэлхийд өндөр их амжилт гаргаж явж байгаа. Галын заяа, газрын ээлтэй, гарын бэр, сэтгэлийн тэнкетэй Шаринголын хөдөлмөрч ард түмний дотроос олон сайхан алдарг авьяатнууд хөдөлмөрийн сайчууд төрөн гарчээ. Төрийн соёрхолд Дархан хотын ууган хөдөлмөрийн баатар Цэрэн дорж, хөдөлмөрийн баатар Цэвэн, Түчин, гавьяат уурхайчин Сингэрэ, аж үйлдвэрийн гавьяат ажилтан Базар, мөн хөдөлмөрийн баатар Жамин Ширв, Чимэд, Очирват, гавьяат уурхайчин Очир, Мигмар, Эрдэн Чулуун, Батхүү, Бүрүв Очир, аж үйлдвэрийн гавьяат ажилтан Алга, Сингэ, Цэгмэд нар алдар гавьяагаан хөдөлмөрөөр дарахлж ард түмэндээ ихийг бүтээж өгсөн юм. Зүйл Салбаат улсын техник эдийн засаг энэ тусламжаар байгуулагдсан одоо тоног төхөөрөмж, зөвлөлтийн техникүүд, зөвлөлтийн ахтүсийн гараар бүтсэн цэвэрхэн сайхан тосхонд одоо ажиж амжилт олсон доо тий баярлж явдаг юм аа. Тэгэхээр Шаринголд анх энэ вагоноос буугаад буухад бол үнэхээр сайхан нутаг, ногоон зүлгээр очигдсан, үнэхээр сэтгэлд одоо нийцсэн сайхан нутаг байсан. Тийм учраас би бол энд ажиллах хүсэл эрмэлз маш өндөр оргилж байсан. Манай сум үнэхээр спортын сум байлаа. Чөлөө цагаараа хөлөмб, гарамбаг, хоккей гэдэг тэмцээнээр манай Шаринголын уурхан баг хоккеогоор маш олон жил одоо улсын аварга хийж байсан. Ийм сайхан сум аа. Бид манай төрлөх Шарингол бол хүн бүхний хайрыг татсан. Ийм сайхан нутаг орн байгаа юм. Хинтийн нурууны үргэлж уултай, модтой, устай, ан амьтантай, гайхалтай юм орон. Тэртээ 1959 оны 8 сард нах цахийнхаа хамт ходоогт хэрэгтэй Ерөөсөн морох гэж энэ нутгаар анх явж байж үлээ. Тэгэхэд шар цэцэг алгалсан уудам хүндийл байсан. Шарингол уурхад хэрэгтэй. Сургууль төгссөн жоохон хөт ганцаараа ирсэн. Одоо ирээд би ч одоо 40 жил болж байна. Одоо өнөр ихтгэн хацсан нэртэй. Одоо сайхан байна уу? Энэ Шаринголын уурхад бол ирээд үү. Өшөө одоо тэгжиж ажил мэддэг. Найдвартай явдаг. Олон үндэстэн ястан чулдарсан ийм уурхачтаас, ийм малчтаас одоо өнөө үеийн энэ Шарингол сумын одоо төрх байдал ийм агуу суурилсан ийм сум дутаг болжээ. Жинхэнэ энэ тийм нэг дуусгүй их хөвчин эхэлж байгаа газар. Би байгалийн өвөж яруу ариун үеийн одоо маад. Даан шүцгэлнтэй сайхан одоо энэ дээр ямар шүм байхдаг. Энэ сайхан газар байна. Шарингол бол ингээл одоо энэ гоё хот болж өсөлтөлт одоо өгтөл байж байна. Тэр чинь олон байшин байж орс ах нарын үе ингээл цомос хот хүртэл хөгжиж ирсэмэш их баялагтай өгөөчтэй юм нутаг. Энэ сайхан баялаг өгөөжийг эзэмшиж үнийг ард өмнөхийн бүгд зэрэгэл ирээдүүд бас үр шимийн хөтэх энэ үлсэд гар бие оролцож явж байгаа да хүн зүгээс маш их авэр. Надад бол их өгөөж юм өгсөн, уур хөөгтөд минь их өгөөж юм өгсөн, миний ажил амьдралд итгэсэн, сайн амьдралсэн, сайхан үлцээтэй сайхан удаг гэж би одоо болтол бодож явлаа. Үгээр хэлэхэд маш хэцүү, их сайхан бахархалтай, сайхан газар. Хойгороо сайхан хангай бол бидний одоо шидэж явдаг дархан гэдэг сайхан уул байдаг. Уур талаараа уур хайн мөргөнсөн дууч мэн тракторын милацийн дунууд хэнтэнсэн залуучуудын хат байлаа. Манай Шаринголын хөдөлмөрч ард түмэн бол нүр их хөдөлмөрийнхаа зэрэгцээ, үр хөвгтийнхээ сурлаг хөдөлмөрт нь онцгой анхаарлыг хандуулж, итгэв санаачлагтай ажилтгаараа онцлог хүмүүс байдаг юм аа. Шарингол сумын дээд хөдөлмөрчдөд
баярын мэнд төвшүүлж цаашдаа сум ордоо хөгжүүлэхэд нэгэн санал сэтгэлтэйгээр урагшаа идэвхтэй сайн ажиллаж хөгжлөлт дэвшлийн дамалдаа төрхийн төлөө шургуу хөдөлмөрийг уриалж байна. Шар цэцэгсийн талд шинэхэн амьдрал цогцолж, Монгол их орныхон 408 зөксөөс шижгэнсэн залуучууд, шилдэг мэрэгжилтнүүд, арван их туршлагатай хөдөлмөрчд ард түмнийхэн өмнө үүрэг хүлэн цогцолцгаасан юм. Их Монголын үндэстэн яснууд энд эвлэлдэн чуулж, их хөдөлмөр, их бүтээн байгуулалтын он жилүүдийг хамтдаа туулсан юм. Өгтөн ирэх олон сайхан он жилүүдийг ч хамтдаа тосон хүлээж байна. Энэ ажилсаг хөдөлмөрч түмний дунд Монгол их орныхон баруун хязгаараас зорж ирсэн казак түмний төлөөлөл байдаг өгөөд энэ л нутагтаа идээшн дасаж үр ачаан өсгөн үйлс буйнаан дэлгэрүүлж сайн сайхан амьдарцгааж явна. Хан уу шарын голчуудаа манай казахийн ард түмэн шарын гол нутагт Монгол улсын анхны илүү урхаа нэгдэх шийдвэр засгийн газраас 1961 оны төгсгөл рүү гарч тэр шарын гол илүү урхаа байгуулагдахаас манай казахууд энэ шарын голын нутагт 1962 оноос эхэлж ирсэн юм аа. Яа манай суманд одоо 330-аад өрх 1300 гарын хүн казах иргэд амьдардаг гэсэн судалгаа байна. Шарын голын казахууд бол ер нь энэ шарын голд амьдарч байгаа бүх үндэстэн бүхэнтэй ер нь ив найрамдалтай. Бүр энэ нутагт бүгдээрээ тал талаас суглуурж ирж амьдарч байгаа болохоор ив найрамдал сайтай ер нь сайн сайхан амьдарч явамаа. Шарын гол хот суурин байгуулагдсны 35 сум байгуулагдсны 20 жилийн ойд энэ шарын голд амьдарч байсан бүх ард иргэд энэ шарын голын казак ард иргэдийн өмнөөс халуун мэндийг дэвшүүлье. Сайхан баярлаарай. Сайхан баярлаа. Халуун баяр хүргэе. Шарын гол сумын нутаг дэвсгэр нь алт, төмрийн хүдэр, керамзит, тоосго, варан эдлийн шавар, мод нүүрс зэрэг баялагтайгаас гадна олон төрлийн эмийн ургамалтай, өвс тижэл нь өндөр шимтэй, жимс самар элбэгтэй, баян сайхан хангай юм. Мөн их бүтээн байгуулалт, суурин амьдралын зэрэгцээ, мал аж ахуй, газар тариаланж эрчимтэй хөгжиж байна. За манай шарын голын сум байгаль нутаг улсаараа сайхан баялаг байгалийн баялагтай ийм сайхан нутаг бий нутаг тэгээд 14 жил малын хангалттай амьдарч байна да. Тэгээд манай шарын голын малчид ийм сайхан байгаль нутаг усаан бахархаж амьдардаг. Өвс тижэл нь мал их шимтэй, тарах ус сайн авдаг. Ийм сайхан газар нутгаа. 2012 онд улсын сайн мөлчин гэдэг алдар нэгийг энэ нутгаас анхудаа авсан дээр туйлих баяртай байдаг. Энэ нутагт үнэхээр их ааштай, өгөөжтэй ийм нутаг юм аа. Дээлтэй бүхэн барилдлаач авраг болдоггүй дэвжээнд, дээлтэй бүхэн уралдлаач айрагдаж чаддгүй дэнжид манай шарын голчууд харин одтой хямртай явдаг юм. Үүний нэг жишээ нь 1987 оны аймгийн наадмаар шарын гол сумын уяач Пүрэв жалын нэгэн сүргээс сойсон 5 насны морь тавуулан айрагдаж онцгой амжилт тогтоосон юм. Эндээс шарын голчуудын хиймрийг шарын голын хурдан хүлгүүдийн чансааг харж болно. Дархан хээр алаг хүлгийн домогтой дархан хайрхны өврөөс олон алдартай уячид төрөн гарч байна. Тухайлбал 2008 онд Төгс Эрдэнэ, 2011 онд Пүрэвжал, 2012 онд Баасанжав, 2013 онд Үл Олдох, 2014 онд Пүрэв Дөржнар аймгийн алдарт уяач болсны зэрэгцээ 20 орчим уяач сумын алдарт уяачийн зэрэгт хүрсэн байна. Манай шарын бол энэ уяачдын холбоо 2011 онд байгуулагдаж түүнээс хойш уяачд өдрөөс өдрөд улам олширч одоо аймаг суманда мөрдөх сайн дахиул сайн үйж байгаа уяачд бол элбэг болж байна. Залуу уяачд олон байна.
аймаг сумын алдартангууд жил дараа нь төрж байна. Ийм учраас нийт уяашдаа улам их амжилт гаргахыг хүсэн ёо. Шарингол сүмэн эртэ бертэ бөхчүүд эрхийн мэрэгэн харваачад эрмэг хурдан хүлгүүдэрэн аймаг сүмэндээ шагшигдж ирсэн түүхтэй бөгөөд үндэсний бөхөр улсын начин Батмөнх аймгийн арслан Доржготов энэ зан сандаг дорж аймгийн начин Алтан Гэрэл Жамсран Нэргүй Алтан Хуяг сумын зан Мандал Сүрэн Алтай Баатар нарын олон бөхчүүд төрөн гарсан юм. Одоо тэдний залуу халаа болж чөлөөт бүхийн олон улсын хэмжээний мастер аймгийн арслан Баянмөнхө, аймгийн арслан Эрдэнчулуун, аймгийн харцаг Бадрал, аймгийн начин Оригөл, сумын начин Кинжэбек, Баттаван нарын шилдэг бөхчүүд төрөн гарсаар байна. Шарингулчууд сур харваагаар мөн алдартай. Гарамгай мэрэгэн спортын мастер Адилвиш, улсын мэрэгэн спортын мастер Лүндэг, аймгийн мэрэгэн спортын мастер Гэрлээ, аймгийн мэрэгэн спортын дэд мастер Лүндгийн Хишиг Дорж, Лүндгийн Хишиг Баатар, мөн аймгийн мэрэгэн спортын дэд мастер Оюун Чимэг, аймгийн мэрэгэн Даваа Дорж, Бат Хишиг, Бааст, Хүүхдийн Харвааны улсын авраг Лүндгийн Наран Баатар, Баастын Цолмон Туяанар, Уухай Хадсан Сурын Зурхайдан одтой онгодтой байж, нутаг усныхан алдрыг цуураатуусаар байна. Шарын голынхны сур харвааны энхүү амжилт нь олон одон шави төрүүлж, онч мэрэгнийг тодруулсан улсын мэрэгэн спортын мастер Лүндэг багшийн чин сэтгэл уйггүй хөдөлмөртэй салшгүй холбоотой юм. Энэ сайхан түүхтэй амжилт үтээл арвин нутгийн алдар цуутнуудын залгамж халаа олон залуус улс их орныхон хөгжил дэвшилтэд хөл нийлүүлэн хөдөлмөрлж явна. Шарын гол төрснөөр маш их баярлалаа. Хадархан хайрхан уулын энерги авснаар маш их баярлалаа. Генераторын сэргийлт систем, үдүүлт систем 24 цаг тасралтгүй ажилладаг тийм систем Монгол зориулж хийсэн. Тэгэхээр баруун систем таарах Орсын системтэй. Тэгэхээр минийх болохоор баруун технологиг Монгол Орс технологитой хайлаж хийсэн эрдлиз технологи л одоо дэлхийд хаач байхгүй, анаас судалдаж авах боломжгүй. Тэгээ энийг би заавал нэр өгөх ёстой. Тэгэхээр наа нэм гэдэг өөрийнх нь амхаар нацгэн гэдэг товчлоо. Наа нэм AX12 гэж нэрлэлсэн. Тэгээд энэ бүтээлэрээ засгийн газрын 100 сая төгрөгийн шагналаа, технологийн дэвшлийн шагналаа, тэрнийхэн дараа төрийн саяархал хэрэглэгчээс шагналаа авсан. Шарингол сумынхаа оюутан залуусын боловсролын бүтээн байгуулалтад бүгдээрээ гар бие оролцож тэдгээрийн ирээдүйн игнүшгүй их гавийг хамтдаа бүтээцгээе гэж уриалмаар байна. Дархан хайрхан уулын хормодоор өсдөрж одоо өдий зэрэгтээ яваа минь хайрхан уулын минь буян шиг юм аа. Залуучуудаа уриалхад бүгдээрээ хамтдаа шарын голын төлөө зүтгэцгээе. Өдгөө миний ажил амьдралын сайн сайхан бүхэн намайг үлгэдэ авсан энэ нутгийн минь уул ус газар шороо эвэж өгөөж өгч байгаатай холбоотой гэж би одоох болтол баярлаж бахархаж явд юм да. Ингээд шарын голынхаа хөгжил дэвшилд залуучууд бид гар бие оролцож хамтдаа зоригтой идэвхтэй оролцоё гэж уриалж байна. Хайрх уулнаа залбирсан өдөг хүртэл амжилтанд хүрсээр явна. Шарын гол хувьцаат компани хамт олондоо үргэлж ингээ бөхчүүдийгээ дэмжиж тусалж явж байгаад нь баяр талархаж явж байгаагаа илэрхийлье. Залуучууд сумынхаа хөгжлийн төлөө бүгд итгэвчтэй гар бие оролцохыг уриалж байна. Энд дүнхих сайхан дархан уул мэн байна. Уртлаар нурссан сайхан шарын гол мэн байна. Шаазгатын гол гэж байна. Их сайхан уул устай, их сайхан ард түмэтэй, ийм сайхан газар төржсөнтэй бахархдаг юм а. Залуучуудаа шарын голынхаа хөгжлийн төлөө хамтдаа зүтгэцгээе. Энэ сайхан нутагта төрж өссөнтөө бахархаж явдаг би сургуулаараа уй уйын олон сайхан багш нараараа илүү их бахархдаг. Тэр олон багш нарынхаа буйд манай шарын голын уй уйын залуучууд амжилт дүүрэн ажиллаж амьдарч байгаа гэж би боддог. Ингээд шарын голын бүх залуучуудаа төрлөх нутгийнхаа төлөө хамтдаа зүтгэе гэж уриалъя. Нутгийнхаа сайхан аан юм. Амжилт зорилтлон тохиолдолд бас хилэгтэй төлөв таатай байна. Тийм болохоор мэдээ шарын гол нутгийн залуучууд яг энэ одоо ирчээрээ хүл бөмбөг, сагсан бөмбөг, хоккей, уурлаг энэ бүхий л одоо үйл ажиллагаанд одоо мэдээж Монголын үндэсний бүхэд бас үйлээд маш их юм ирч хүчтэй явж байгаа энэ залуучуудаа бүгдээр ингэ энэ нутгийн үргэлжлэл шүү. Энэ нутгийн гал цог нь та бүхэн юм шүү гэж одоо хэлхэн зүйтэй ахаа гэж бодож байна. Thank you.
Ингэж л шарын голчууд маань айлын дайтай айл, амжилт хүтээлийн эзэд болон сайн сайхан амьдарцгааж явна. Энэ л нутгаан жаргал сууж, энэ л нутгаан санан дурсаж, энэ л нутгаан зорин тэмүүлж, шарын голчууд хэмээх нэг л нэрээр алдраан дуурсгаж, амьдрал жаргалыг бүтээж явна. Улс Монголоо галтай байлгах их үүргээ биелүүлсээр явна. Дээрээс гүйгүүлэгч нарандаан сүсэлж, дээдсээс тахлахтай дархан хайрхандаан залбирч, дэлхийн цөмөөс ундарсан арбан баялаг эрдэнсэн дэлгэж, түүчээ болон бусдыг манлайлж, түүхэн зузаалан урагшилж явна. Газрын доорх нараан түгэж, газрын дээрх наран болон мандж явна шарын голчууд.